баярлалаа. За, миний асуух асуулт мэдээж боловсролын сайд Наран баяраас 6 асуулт асуунаа. Нэгдүгээр асуудал нь болохоор ирэх 4 жилд багш ажилчдын үндсэн цалинг хэдэн хувиар нэмж хэдэн төгрөг болох вэ? Энэ тал дээр сайд ямар бодолтой бодлого барьж байна вэ гэдгийг асууя. Хоёрдугаарт одоо салбарын багш ажилчдын тэр орон сууцны асуудал дээр Наран баяр сайд бас ямар бодолтой явж гин, яг юу хэрэгжүүлэх юм те, мөрийн хөтөлбөр дээр орсон одоо ямар асуудал дээр нь багш нарынхаа, багш ажилчдынхаа энэ орон сууцны асуудлыг шийдэх боломж гаргалгаа байна вэ гэдгийг Наран баяр сайд бас дотроо бодож байгаа юм байгаа хаа. Гуравдугаар асуудал нөгөө Монголын багш нарын 8-7-ын хурлын шийдвэр багш нарын 70-80 бараг 90% нь багш нарын нөгөө тэтгэврийн насны асуудал байгаа. Энэ дээр та бас ямар бодлого барьж ажиллах вэ? Энэ тэтгэврийн насыг эрэгтэй 55, эмэгтэй 50 хүсвэл гэж байгаа юм. Тэгээ хүсвэл ийм гарах боломж нөхцөл хуулийн гаргалгааг та хийж чадах уу? За, дөрөвдүгээр асуудал боловсролын салбарын багш ажилчдын хөтөлбөрийн нөхцөлийн үнэлгээг хийх үү? Энийг ерөөсөө хийхгүй орхигдуулаад яваад байгаа. За, тавдугаар асуудал багш салбарын багш ажилчдын одоо мэрэгчлээ шалтгаалах өвчлөл гэдэг асуудал нь ерөөсөө орхигдсон. Сүүлийн үед багш нар одоо маш их хавдраар өвчлөж байна. Энэ тал дээр бас та анхаарч ажиллаарэ сайдын үед. За, сүүлийн асуулт бол ирэх 4 жил цэцэрлэг сургуулийн анги бүлэг дүүргэлтийг одоо 30-аас хэтрүүлэхгүй байх энэ бодлыг барьж ажиллаа гэдгийг бол маш олон багш нар санал хүсэлтэд ирүүлээд байгаа. Энэ дээр та бас ямар бодлого барьж ажиллах вэ? Ер нь бол хотод 50-аас дээш хүүхдтэй ангиуд бол маш хэцэлж байгаа шүү дээ. Энэ дээр бас танд ирсэн тоо баримт юу байна аа? Энийг асууж байна. За, Наран баяр сайд, боловсролын сайд хариулт өгье. За, энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн бол багш нарын цалин хүлсний бүтцийн судалгаа хийж цалинг үе шаттай нэмэгдүүлэх ийм одоо бодлого бол тусчсан байгаа. 24 онд батлагдсан багшийн 3 тулгуурт бодлогот мөн багшийн хүлсийг нэмэгдүүлэх ийм арга хэмжээг бол тусгасан. Ер нь бол үе шаттай нэмэгдүүлж одоо улсын дунджид хүргэнэ гэсэн ийм байгаа. Зүгээр яхад 24 оны 128 дугаар тогтоолоор төрийн албан хаагчийн цалингийн сүлжээг шинжлэн тогтоогоод өнөөдөр сургуулийн өмнөх боловсролын багшийн үндсэн цалин 1.6 сая, за ерөнхий боловсролын багшийн үндсэн цалин 1.5 сая төгрөгт хүрсэн нь бол 20 онтой харьцуулахад 2 дахин өсчихөд байгаа ийм үзүүлэлтэй. За, мөн одоо багшийн 3 тулгуурт бодлого дээр бол багшийн одоо нийгмийн халамж, энэ хангамжийг сайжруулах юм иж үрэн бодлого туссан засгийн газрын энэ тогтоол гарсан байгаа. За, энэ дээр бол багшийн ажлын нэр үнэлэмжийг нэмэгдүүлэхэд чиглэсэн олон нийтэд нөлөөллийн ажлыг зохион байгуулах. За, мөн одоо багшид бол орон сууцны дэмжлэг үзүүлэх зэрэг олон бодлогууд бол туссан байгаа. Тэтгэврийн насны тухайд бол 50-55 нас өөрсдөө хүссэн тохиолдолд гэсэн энийг та хэлж байна. Ер нь бол яг өнөөдөр багшийн хомсдол юм хүчтэй тавигдж байгаа ийм үед бол тэтгэврт эрт гаргах нь бас тэр болгон зохимжгүй болов гэсэн ийм бодол байдаг. Ер нь бол багшийн ажил чинь хамгийн сайхан мэрэгжлийн нэг шүү дээ. Тэгэхээр зэрэг энийг одоо хүнд хортоо гэж ярих нь бол бас жоохон учир дутагдaltaй болов уу гэж боддог. Харин хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ, за мэрэгжлийн өвчний асуудлыг бол судлах учиртай. За, цэцэрлэг сургуулийн хүртээмж, за цэцэрлэг сургуулийн тэр бүлэг дүүргэлтийн асуудал бол засгийн газрын түрүүн дурдсан тогтоолоор бол за 3 тулгуурт багшийн 3 тулгуурт бодлогыг батлсан энэ тогтоолынхон 3.1.1-т нэг багшид ногдох суралцагчийн тоог үе шаттайгаар бууруулж улсын дунджийг 20 суралцагчид хүргэнэ гэдээ ингээд заасан байгаа. За, бидний хийсэн судалгаагаар бол 1-2 дугаар ингээд за 45-аас дээш хүүхдтэй ийм одоо бүлгийн тоо улс орон даяар ингээ харахад бол 1-2 дугаар ангид нэг 97 орчим байна. Тэгэхээр энэ бүлгүүдэд бол туслах багшийг оруулж ажилуулах, өөрөөр багшийн хөгжлийн хуулийн 8-4 заасан энэ заалтыг бас хэрэгжүүлэх юм шаардлага зүй ёсоор урган гарч байгаа. Ингэснээр бол багшийн ачааллыг хөнгөлн. За, мөн одоо бас манай байнгын хорооны гишүүдийг би сайтын үеэр хүлээж авч уулзчих үед мөнхтэй гишүүд танаас бас энэ санал гарч ирсэн. Энийг би ажил хэрэгчээр хүлээн авч хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Одоо сангийн сайттай хамтарсан орон тооны жишиг дээд хязгаарыг тогтоох нэг юм тушаалын одоо төс
За өдөөгөлт барилга орон сууцчлалтын сайд Батсүр сайд нэмж хариулъя. За мөнхтэй өгшөний асуултанд хариулъя. Сая очрол сайд бас маш тодорхой хариулсан. Энэ засгийн газрын барьж байгаа бодлого бол төвлөрлийг сааруулах сая тэр батлагт гүшүүнч асууж байна. Орон нутгийг одоо ажлын байраар хаах, орон сууцчлах гэд зөвхөн багшгэлтгүй бид нар миний анхны байр, миний төрөөсөн орон сууц, миний амьны орон сууц, миний сонголт орон нутг, миний сонголт нийтийн алуу гэсэн ийм одоо орон сууцны хөтөлбөр үзүүлэх хэрэгжүүлнэ. Тэгэ энэ дүүл яах вэ гэхээр мэдээж ипотекийн зээлийн хөнгөлөлт, уурчлахаа төлбөрийн бас хөнгөлөлт, за мөн одоо юу гэдгийг орон нутгтаа амьдрах юм бол төрөөсөө төлөх замаар орон нутгийнхаа орон сууцныхаа төлбөрийг хийж тэр нь одоо төрөөслөх замаар өөрийн өмчлөл болох. А мөн одоо өмчлөл болохгүйгээр тэнд ажиллаж байгаа хугацаанд төрөөслөх зам нэмж хариулъя. Минут өгье. Тэгэхээр хамгийн гол зүйл бол төвлөрлийг сааруулах орон нутгад амьдарч байгаа энэ одоо хүмүүс багшгэлтгүйгээр энэ олон боломжуудыг хангаж ажиллаж болох юм байна. Тийм учраас хамгийн гол нь бол цалинд нь таарсан, орлогод нь таарсан энэ орон сууцны бүх боломжуудаар бол хангах ийм л одоо бодлогыг энэ төрлүүдээр одоо дэмжин ажиллах болно гэж хэлье. За мөнхтэй өгшин тодруулга. За Наранбаяр сайд яг тоо судалгаа хийсэнгүй тоомтой нөгөө мөрийн хөтөлбөртөөр нэг тодорхой биш юмнууд яваад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр та нэлээд нарийн тооцоо судалгаа гаргах хэрэгтэй байхаа сайдын үед, салбарын сайдын үед. За 50-55 бол эрт гарч болохгүй багшийн дутагдaltaй байна гэж ингэж ярьж байгаа ч өөрөө айгүй буруу ярьж шүү. Багш нар энэ эрүүл мэндийн хувьд бас их асуудалтай байгаа учраас эртхэн дэтгүрт гарья. Дэтгүрт гараад нэг жил болохгүй өөд болцооч шүү дээ. Ачаал маш хүнд байна. Энийг хүнд хортой гэхээсээ илүү ачаалыг нь аягүй сайн нарийн судлахгүй бол зүгээр л нэг бүдэг бадаг юм яриад ингэж болохгүй тэгж болохгүй гэдээ яваад ээж болохгүй гэж бодож байна. Энэ хүний амьдрал амь настай холбоотой асуудал бас яригдж байгаа шүү энэ дээр. Зарим багш нар самбрынхаа өмнө харваад өнгөрч байгаа ч тохиолдол гарч байгаа шүү дээ. Энэ дээр бас Наранбаяр сайд өөрөө мэдээлэлтэй байх гэж бодож байна. За тэгээд тэр 44-с дээш хүүхдтэй тусгаж ажилуулна гэдээсэн шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо дахиад нэг